Монат Пинойт. Хоёрдугаар 8 Билана Берд. Хоёрдугаар 15 Маркович Татьяна. Хоёрдугаар 19 спортын мастер хүрэл чулууны Энхүсэл. Багийн анхан дасгал жуулагч. Багийн гарааны хамгаалалт тоглогч хоёрдугаар 12 Цовдолдоржийн Нандин Эрдэнэ. Багийн анхан дасгал жуулагч Тондора да Силва Андрей. Өдрийн мэнд хүргэе үзэгчид ээ 30 жилийн төвөгт үндсэн дээд лигийн тэмцээний 2 дахь тойргийн тоглолтууд үргэлжлэн явагдаж байна. За, өнөөдрийн эхний тоглолт Дархан мугуус Хашхан Өвөргай клубын тоглолт байгаа. За, өнөөдрийн тоглолтууд их чухал тоглолтуудаа хөлсөг тийм байр өөрчлөх. Ер нь одоо хожил тэнцвэр яваа багууд дундаа тоглохоор харагдаад байна өнөөдрийн тоглолт дээр. Дөрвөн холбогдоод нэргүүгийн тоглохоо. Намнатгаа Маркинзи бинүү гарын 9 тоглолтон дээр голд 60 сулруулсан солгоо гарын довтолгоо аваад ирлээ. Хос үеийн нэргээ солгоо гараар тоглолтын оноог хөдлөж байна. Хоёр легионер тоглогч хоёр гаргасан байна. За, Ко Сонгва Солонгос холбогч эхний ээлжийн тоглолтыг гараад гарсан. Хамгаалагчийн байр дээр Нагуно Жидафа гэж одоо тайлан шигшээгийн хамгаалагчийг аваад ирсэн. Хоёр дахь тоглолтод оролцож байна. Дархан Монгол давуу тал авлаа. Сонгвагийн давуу талд 2-1 болгож өөрчиллөө. За, өмнөх тоглолтон дээр Хоббист тун хариуцлагатай тоглолт хийсэн шүү. Дархан Монгол. Их олон тэргүүлэлтээ өндөр тоон дээрээс тэргүүлэл алдаад 3-1-ээр хожигдсон. Нэргүүгийн хаалт довтолгооны дасаар хүрчээ. Дархан сайтаагаар Дархан Монгол руу бөмбөг шилжиж онооны харьцаа 3-1 боллоо. Хоёр Америк тоглогч урд сайн ойлголцож байгаа Хашиг өрөнгө. Майлины бөөрд Маккензи Бино гэсэн гаршил аюултай байгаа. За, Биногийн хувьд өмнөх тоглолтон дээр бас л 2 гэсэн оноо авсан сайн тоглолт үзүүлсэн. Сонгогийн давуу үргэлжлэж байна. Нардал гадуурхын улсын одоо довтолгоо талбай гадна унасан байна. За, өмнөх довтолгоо 5 4 сартаар болгосон бол дараагийн бөмбөг талбай гадна унасан. Дөрөв дэхээр тоглолт эхлүүллээ. Дархан Моголс. За, Хашгин өөрөнгө клубээс тоглолт эхний завсарлагаа авч байна. Аль аль нь гадны мэргэжилтэнтэй энэ улиралд тоглолтуудаа эхлүүлсэн. Хашгин өрөнгө Бразил дасгал жуулагч Тондро да Силва Эндре гэж дасгал жуулагч ирсэн. За, Дархан Моголс Ким Сон Йон гэж одоо Солонгос мэргэжилтэн хоёр дахь тоглолтод дасгалжуулж болж байна. За, эхний тойргийн тоглолтууд дээр бол хоёр дахь тойргийн тоглолтууд дээр олон хэмжээний багаа дасгалжуулсан. Солонгосоос дасгал жуулагч авчирлаа, холбогч авчирлаа, Тайландаас хамгаалагч авчирлаа. Хоёр дахь тойргоос. But first time I see Oh, yes. Хашгин Yes. Can I text her? Say, hey, can I use it? Хоёр дахь тойрог эхлээд ажил аваагүй. Yeah, I'm done. You can start your Дархан stuff. Моголс эхний тойрогт хоёр ажилтайгаар өсөлтийн 7-оор өндөрлүүлсэн. Энэ тойрог эхлээд хоёр ажилт авсан байгаа. Бас ажил аваагүй байгаа. Хоёр ажилтаа, гурван ажилтаа хоёр баг тоглолтыг хийж байна. Тэгэхээр Дархан Моголс өнөөдрийн тоглолтод ажил авбал Хашгин өрөнгө ижил талтай төгрөгийн баян багуудтай хожил тэнцээд ирнэ. За, Сон Вагийн давуу талт. Оноо авсан Майлин нүбер хоёр дээр хурал явуулаа. Холбогчийн хамгаалалтаас сул давсан Маккензи Биноа Жидапа холбоодогсон булган номерын шугам руу эргүүлсэн довтолгооноогоо онооны цаг 6-ыг болгож өөрчиллөө. За, өмнөх тоглолтоос хойш нэлээн гоё сэргээд ороод ирж байгаа байна да. 6-тэгээр маш сайн эхлэлийг харуулж байна. Дархан Монгол. За, нүдэрэн бүглээ авалт хамгаалалт сайн болчихсон гол довтолгоонуудын өндөр хавьтаад явах ёстой довтолгооноогоо авлаа. За, ашигын өрөөний клуб мөн одоо гадны тоглогчтойгоор өнөөдрийн тоглолтыг эхлүүлж байгаа юм байна. Таци гэж тоглогч багтаа нэгдсэн байна да. Хаалтар оноогоо авлаа. Оноо 2-6.. Хоёр албан футболсон хуурсан чухам дээр унтжээ. Талаар унтсан бөмбөг байна. За, холбогч нь их ойрхон л бөмбөгтэй. За, дараалан 3 оноо явангуут завсарлага авч байгаа юм байна. 6 тэгээр эхлүүлээ, дараалан 3 оноо авангуут нь дархан бөмбөгөөс завсарлага явуулаа. Тоглолтын эхний завсарлага. За, дараагийн 2 дугаар довтолгоо амжилттай болсон. 4-6 олж авчлаа. За, 6 тэгээр эхлүүлээ. 6 дээр санаа хөдөлгөөтэй. Нам довтолгоо 60 холбогчийн бөмбөгөөр одоо алдаа болсон. Олон тоглогчийн бөмбөг талбай дээр довтолж болсонгүй алдаа болсон. За, их сайхан эхлэл тавьчхаад алдчихлаа да. Дархан Монголс. Гоё хамгаалалт. Маялын нүгөр ард холбогдсон хонгор цодын уралд гол руу түлхлээ. Маялын нүгөрдийн хуралд Сүглэг маяг явсан өндөр алдар орсон. Маялын нүгөр довтолгоо нэг тусаа жангаа авч байна. 6-7 болгож ганцхан 0 болгож ирж өдлөө. За, 6 тэгэхээр эхлүүлээ. Хялбархан алдах юм да. Уг нь тун гоё эхлэл байсан юм да. Цааш явчих оноо. Оноо өглөхгүй байна да. За, хаалтны талаас тор харах юм бол Чин завсарлаа. За, Солонгос мэргэжилтэн challenge авчхаад challenge харсангүй. Шар ус гаргаад ирвэл гаргаад ирэхээр алдаа шүү дээ. Давалт авч болсон. Бундасаг 60 фонд давалтын бүс рүү очиж байгаа. За, өнөөдрийн тоглолтод хоёр Америк тоглогчдоос гадна хашгын ургын клуб Татьяна Маркевич гэж Бельги тоглогч багтаа нэгдсэн байна. 1988 онд төрсэн метр 83-тай төсөгтэй тоглогч байна. Беларусын лигт, Оросын лигт тоглож байсан, Турк бас тоглож байсан юм байна. Тэгээ Оросын Динамо Метар гэж одоо том баг бий. Тэр том багт бас тоглож байсан юм байна. Сүүлийн хоёр өдрөд Оросд тоглосон байх шүү. Татьяна Маркевич. За, нэргүй хоёр дөрвийн тоглолтоор нэг амжилттай гүйцэтгэж оноогоо хөдөлгөлөө. 9-7 болгож өрчлөлөө. За, Уурхай чингүл дөрөв ажилтай ба Хашгын уран 3 ажилтай, Ижил Алтай төврийн буян 3 ажилтай авсан. Дархан Монгол 2 ажилтай. За, хөлснэгтийн дээд дөрвөн бариул өчигдөр Хөвсгөл Seven Stars сав ээжийн тоглолтод хилчин тийжээ эзэснээр хожтой тэмцвүүдэд авсан. Оноогоор бол хүслэгтийн нэг хилчин тийжээ байна. Нийт 26 оноотойгоор хүслэгт нэгтээ ирээдэлтэй яваа. За, интернет 7 ажилтай, хүслэгтийн 3-т хобби 6 ажилтай, хүслэгтийн 4-т ирээдтэй явж байна. За, Булган дээр холбоолт гүйцэтгээд Булган тамир холбоолт гүйцэтгэх толгой явууллаа. Сүглэн багийн довтолгоо авч онооны цагт 17 болгоод өрчилсөн ганц хорой бол гүйцэтгэсэн Номингийн довтолгоо араас Нэргүүгийн хууралт Майл нэг хамгаалалт оновчтой болсон. Хонгор цодын довтолгоо. За, гараа ивчих хүмүүгийн тэргүүснүүдийн нэргүй 6 дээр хамгаалтны гаш үргээд гарлаа.. Булган Амир давтаг үлээд болсон. Жидапа холбогдсон давталгаа амжилттай. Эрдэнэт сүхбат марлтод 11-8 болголоо. Дөрвөр орлаа. За, дөрвөр нь хорсон мөн авч байна. Олон улсын мастер гамбигч Хонгорзул оноог авлаа. 2022 болон 2019 оны үндсэн тоглогчид бий. Булган Тамир, Хонгорзул нэг нь хашихнаас нэг нь Дархан Мөнгөсөө тоглож байгаа. Дархан Мөнгөсийн хувьд давуу тал бий. Солонгос мэргэжилтэнтэй байна. Бүрэлдэхүүн тусдаа Солонгос холбогч байна. Солонгосоор олон жил одоо Солонгос суржаад тоглож байгаа тоглогч Булган Тамир байна. Үл ойлголцол харагдахгүй байх. Гадны мэргэжилтэнтэй ажиллаж байгаа дээр. Я, Булган Тамир дээр голын хаалт Маккензи Бинова хаалт урамштай өрлөө. Я, хоёрын арын нэргүй довтолгооныг Номин дараад бууж байна. Гоё хараатай үсрэрлээ дээ. Наман довтолгоо явлаа. Маккензи Бинова довтлоод тэнцвэрлээ. За, 11-8 гэж салсан байсан тоглолтыг хямдархан тэнцвэрлээд авч байна. Хашхан өөрийн гайгүй клуб. Хонгорзолын давлалт. За, захын өндөр хаалтнаас гаргалаа. Хэдэн довтолохгүй байсан хоёр Америк тоглогчийн хаалтны гартад тоглож байгаа авч байна. Сэргэлэн Баатарын Булган Тамир. За, Дархан Мөнгөсийн хамгаалагчийн байр дээр авчирсан Нагунон Жидафа гэж тоглогч энэ улирлын энэ оны дэлхийн аварга шалгаруулахын зэнд өрсөлдсөн Тайландын шигшээгийн хамгаалан тоглогч. Тайландаас Пиано Панной гэж одоо туршлагатай олон жил тоглож байгаа хамгаалагч бий. Залгаж гарч ирж байгаа хамгаалагч шүү дээ. Энэ жилийн дэлхийн аварга шалралтын тэмцээнд тоглосон тоглогч. Дэлхийн аварга гэлтгүй VNL ер нь Тайландын шигшээ олон тэмцээнд оролцсон тоглогч энэ жил манай лигт хүрээд ирсэн байна. Энэ оны дэлхийн аваргад өрсөлдсөн хоёр ч тоглогч байна уу да. Эмэгтэйгээс Уурхай клубт Камерун тоглогч Ариэл Одомо, Дархан Монголс багийн Монгол тоглогч Нагунон Жидапа гэсэн хоёр тоглогч ирлээ. Яа, довтолгоог хүлээж авч болсонгүй. Багийн ахлагч Наранбаярын номын давалтаар онооны тэргүүлэлтээ болгож байна. Араас нэргүүг нутгаа. Я, довтолгоо буцаж ирсэнгүй. Арын довтолгоог амжилттай үүсгэж хос хоёрын нэргүй оног тэнцвэрлээ. За, Солонгос холбогчдод дээр нэргүү дээр аль ч бүс дээр байсан холболт хийх гэж байлаа. Нэргүүг бас нэлээн өндөр хувьтай довтолгоонд оролцуулж байгаа. Сон Вагийн давлалт. Хурлаа 4. Жидапагийн хамгаалах харамжтай болсон. Нэргүй өндрөөс ирээд хуурлаа. Алд нарыг Хонгорзул хамгааллаа. Сүлбөмөг. Булган Тамирын довтолгоо Жидапа бөмбөг нь гарахгүй. Тэгэл баг аль ч бүлсэд ирсэн бөмбөгөн дээр хамгаалтаа хийж байна. Дөрөв дээр. За, Макевич дээр жоох дутуу холболт өгсөн хаалтны гартаа орчлоо. Биногийн хаалтны гартаа бөмбөг хамгаалтанд орсонгүй. За, нэргүй араас довтолоод оноо авч орж ирсэн. Араас хоёр довтолгооны амжилттай гүйцэтгэж онооны тэргүүлэлтээ боллоо. Хонгорзул. За, хоёр арын довтолгоог бас сод довтолж боломжтой бөмбөгөн дээр гарч ирлээ дээ нэргүйгийн хаалт. Хаалтнаас чиг өрсөлдөд гарцаа. Тэр хаалтгүйгээр хамгаалаад тоглох боломжтой бөмбөг. Хаалт өсчлөө. 14 14. Тэгээ Хашган Үүрэнгай 3 ажилт, Дархан мөнгөс 2 ажилт, Дархан мөнгөсийн хувьд эхний үеэр эхний тойрогт бол 5 гарцтай гол технологи хийсэн. Хожил тавьсан бөгөөд Уурхай клубын 3 тэгээр хожсон. Ижил алтай төгрөгийн буян эхний тойрогт 3 тэгээр хожсон. Хашхан Өрөнгай клуб Минтөрөлгөө 5 элчин тоглолтод эзэлсэн байгаа. Хоббисыг 5 элчин тоглолтод эзэлсэн байгаа. Дархан мөгөөс ихэнх дөрвөлтөр 3-1-ээр эзэлсэн юм байна. За, шугамар эргэлсэн тоглолтоо амжилттай. За, Татьяна Маркович гэж туршлагатай тоглогч байна. 1988 онд төрсэн тоглогч шүү. Бельгээс лиг нэмсэн эргэн сэргэснээс хойш анх удаага эмэгтэй тоглогч ирж байгаа шүү. Эрэгтэй дээр ч гэсэн Бельгээс тоглогч ирээгүй. 19 оноос хойш. Харийн хуурсан Жидапа хоёр дээр холболт өгсөн нэргүүг довтолгоо 16 15 болгож өөрчиллөө. Беларус тоглогч биш үү? Бельги тоглогч биш. Беларус тоглогч биш үү? Татьяна Маркевич Оросд олон жил тоглосон тоглогч байна. Шугам руу эргэсэн довтолгоо гадуур явцаа. Шугамны гадуур явцаа. Онгоц бол довтолгоогоо алдлаа. 17 15. За, онооны тэргүүл авч байгаа тийшсэн Дархан мөнгөөс 25 дахь онон дээр чичээд ирэн санаа амрандаа. Тоглолтын төгсгөл маш муу байгаа. Энэ өдөр ч гэсэн 6 тэхэр их сайхан эхэлжээл. Алдчихлаа шүү дээ тэргүүллээ. Гартай онгоц дараагийн тоглолтын хаалтны гартай довтолгоо оноогоо авлаа. За, голд өвлийн нэг оруулж ирээд яадаг юм бол Бараг чимбэр дээр бас олон довтолгоо алдаад байна шүү. Сүгэлэн гар довтолгоо алдаас гаргасан. Хаалтаас гаргалаа. Голын ялалт нэг жоохон зөв тавигдах хэрэгтэй байна. Хашхан өвөрөн бүлэг боноогоо ойртол онооны харьцаа 17 18. Сүлэмагийн довтолгоо. Майл нэг бүр Маркинзи бинэ орд хуурсан. Нэргүүгийн довтолгоо. Аа, за, энэ нэг удаа аа за дөрөв дэх болтон дээр Баатрын хулан агаагаад байна. За, өмнөх довтолгоонд гар дээрээс нийчээд ирсэн. Энэ удаа хаалтаа довтолгооныг зогсоож байна. Номингийн довтолгооныг унагалаа. Сүглэн давалтаа гүйцэтгэлээ. За, энэ ямар аяа болох вэ? Биногийн довтолгооноо авч байгаа нэрцээ. Ойртлоо. Аль аль тал руу эргэлээд довтолж байна. Хурдтай холбогчтойгоо тоглож байгаа Маккензи Биноа. Олон улсын мастер ган өчрийн хонгорцол давтар байгаа авч байгаа нэрцээ тэнцвэртэй. Ашигын өргөн клубээс довтолгоо давалт дараалан оноо авсан. Дараагийн давалтыг булган мөрөдөг авсан араас нэргүүг довтолгоо. Энд ихний хамгаалгаа явсан. Номингийн хууралт. Булган номерын довтолгоо. За, өндөр хоёрын хаалтны эсрэг довтолгоо хаалтныгаар сэргүүлчлээ. Хоёр дөрвөн дээр хоруулж явсан. Тар үрлээ Майлын бүрд. За, тэнцвэрж яваад эргээд алдчихлаа. Одоо булган номер 1 довтлоо. Энэ удаа таран дүрсэн алдаагаар оноо орж ирсэн. 21 19-ээр хашхан өөрөнгөө клуб завсарлагыг авлаа. За, үндэсний лиг тэмцээний шууд дамжуулалтын ерөнхий бэнтгчээр хөгжил дэвшлийг хамтдаа бүтээе. Оюун толгой оюуныг гэрэлтүүд нэрвэтэй дид шууд дамжуулалтын бэнтгчээр ажиллаж байна. Булангийн давлалт. Ард холбогдсон хонгор цолын довтолгоо. Зайг нь араас олох хийж байна. Зай араас олох хийж байна. Ард хамгаалахгүй нэ. Өндөр зоон дээр нэг сул давуулалт урдаа унагалаа. Товслол явсан бөгөөс хамгаалсангүй. Оноо 21. За, уртаа хаалт өндөртэй хашихын өрөнгө. Хаалт бол тэнцээд идэх боломжтой хаалт байх болно. Булан тамирын 3 явсан. Довтолгоо нарын хамгаалтнаас мөнгө байгаад унасан. Булан тамир дээр хаалтыг оновчтой өрлөө. 21 21. За, хаалт тус амар довтолохгүй өндөр байран дээр байр маш гоё таарлаа. За, Беларус тоглогч Татьяна Маркович 4-рүүгээ өндөр хаалтан дээр бас нэлээ нөлөөтэй тоглолт оруулалт ороод ирсэн мөнгөөр дараа оноогоо авсан Маркович. Таацыг дарсан бөмбөг оноогоо авч байгаа. Тэргүүллийг авч бай. Завсарлагаас сэргэж байгаа дараалан 3 оноо авчлаа. За, Сүглэн давуултын пас өгсөн юм байна. Оруулчлаа да. Дархан мөгөөс клубын хоёр дахь завсарлага. За, талхгүй бол 3.1 гэлээ явуулахаас өөр сонголтгүй болчлоо доо өндөр тоон дээр. Багийн ахлагч Номингийн давлалт. За, холбогч нэлээ хоцорч явсан довтолгоогүй. Тацгийн хуралт. Хоёр араас нэргүүг довтолгоо. Хонгор цолын хамгаалалт оромжтой болсон ороод ирсэн хүн дээр 60 бон довтолгоогүй байсан гэж оноог тэнцвүүллээ. За, Бундасак Жарспон, Нагунон Жидапа гэж хоёр Тайланд тоглогчтой. Хоёр Тайланд тоглогч хамгаалагч бол 2002 онд тоглогч. Тайландын лигтээ 2022-оос 23, 23-аас 24 онд хошин мөнгөн медальтай тоглогч байлээ. За, Азийн хөлбөмбөгийн холбооны аваргын лигт бас мөнгөн медаль хүртчихсэн юм хамгаалагч энэ жил ирсэн. 2002 оны тоглогч Жидапа. А Бундасак Жарспон 93 оны тоглогч метр 82-той Японы лигт тоглож явсан 51 лигт өдөр өнгөрүүлчихсэн юм тоглогч гол тоглож байгаа. За, нэргээс хоёр өндөр хаалтны гараг ширгүүлээ 5 болон эргүүллээ 23 22 болгож өршөлсөн Сон Вагийн давлалт. Нэргүүгийн довтолгоо хаалтны дээгүүр довтолсон Номингийн хамгаалалтнаас ороод ирлээ. Хашиг өргө хаалт хэрэгтэй байна. Дараагийн бөмбөгөн дээр Майлын бөмбөг сулруулсан хэдий шал оногдсон. Их гоё сулруулсан бөмбөг байлаа да саний бөмбөг. Эхний өдөр хожил их ажил авах боломжтой тоон дээр ирсэн Чо Сон Вагийн давалт үргэлжлэж байгаа. За, Татьяна Маркевич довтлоод сэрэг довтолгоо нэргүүгийн хуралд явлаа. Орхон туулын хуралд Жидап холбоод өгсөн нэргүүгийн довтолгоо хаалтнаас гаргасан хос ирийн нэргүү төгсгөл хийлээ. За, өндөр тоон дээр нэргүү урд харж иж төгсгөл хийлээ шүү. Тун эвгүй тоглолт байлаа. 21-19 дээрээс тэргүүллээ алдаад эргээд төгс завсарлага авч иж төгсгөл хийлээ. 25-22-оор ээлжийн харьцааг тэнцвүүллээ. За, Дархан Моголс 36.2% довтолгоо явж нийт 17 оног авсан бай. Довтолгоон дээр илүү тоглолт. Хашихын өрөнгө 13 довтолгооны авсан бол давуу тал 2 оноотой, хаалтаас 3 оноотой, давуу тал хаалтын зүйлэн дээрээс оноо илүү юм аа. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч хөгжил дэвшлийг хамтдаа бүтээе. Оюу толгой. Волейболын үндэсний дээд лигийн шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгчдийн дэш оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаанаас ч спортын бүхий л арга хэмжээ тоглолтыг шууд дамжуулалтаар үзэхийг хүсвэл Премьер Спортсын хүрэлцсэн таван сувгийн багтаасан фанат багцаа 11-р сарын 30 хүртэл буйгүй үзээрэй. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн. Санхүүгийн хэрэглээг зогсоохгүй. Tap to Pay with Google Pay. Тасгын аппликейшнаас гонон кредит картаа Google Wallet-ндаа нэмээрэй. Волейболын үндэсний дээд лигийн ерөнхий ивээн тэтгэгч Net Capital. Гал эрмэлзэл, ур чадварт хөрөнгө оруул. Таны хөрөнгө таныг санхүүжүүлнэ. Үл хөдлөх автомашин дугаараар баталгаажсан амар зээл. Та хүссэн зээлээ амраар ав. Net Capital санхүүгийн групп. Волейболын үндэсний дээд лигийн ерөнхий ивээн тэтгэгч Net Capital. Гал эрмэлзэл, ур чадварт хөрөнгө оруул. Хашгын өрөнгө бөгөөд хоёр дахь ээлжийн тоглолтоо эхлүүлэхэд бэлэн болж байна. За, эхний ээлжийн тоглолт бол ер нь нэлээд судалгаатай аль насны тоглолтын агуулга байсан тийм үзүүлсэнгүй. 6 тэнгэр эхлүүлээ баригдаад 3 оноо салаад тэргүүлэн алдаад 125-аар бол эргүүд өсөлттэй тэмдэглэл. Эргүүд дутуу шууд цогсон Нандин хамгаалалт, сайн хамгаалалт. Татьяна тоглооны талаас ирсэн. Таци. 1988 оны тоглогч гэдэг чинь за манайхаас одоо бас Гамболдын цэцэг жаргал мастертай үе барьсан. Тоглогч байна. Таци. Тоглох нь өндөр 3 м 2, хаалт 2 м 98. Өндрүүтэй тоглож байсан юм байна. Улсын лиг тоглож тоглосон Беларус тоглогч байна. Даваа Маккензи Пиноа таван оноогоос онооны харьцааг 2-1 болгож өглөө. Онооны тэргүүлэл. За, 3-1-ээр онооны тэргүүлэлтээ эхлэл тавьж байна. Хашгын Өрөнгө. Хашгын клуб эзэн Өрөнгө аймгийн хөлбөмбөгийн холбооны тэргүүн Давааны Алтан хөөс тоглолтыг сонирхон сууж байна. Ажил улирлын дөрөв дахь ажил байх болон дөрвөн ажилтай яваад бас чинь гурван хачин клубтэй бас ажил цэцэрлэг боломжтой тоглолт болно. За, хамгаалалт өмчтэй болоод Тацыг нь тоглохын яваад оног голдуулсан. Онооны харьцааг 4-1 болгож өрчлөлөө. Хоёрын албаар алдчихжээ тоглолтыг. Дархан Монголоос авсан техник авлаа. За, үндэсний дээд лигийн тэмцээний шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгчээр таны санхүүгийн хэрэглээг зогсоохгүй. Сон ажиллаж байна. Оюуныг гэрэлтүүлэн нурайтай DD шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгчээр ажиллаж байгаа тоглоё. Тэгээ хоёр багийн тоглолтын дараагаар өнөөдөр бас улирлын 2-2 ажилтан ажил тэмцээн яваа Energy Club SG Ox клуб тоглолт хийх байртай. Сүүлийн тоглолт Уурхачин клуб Hobbies клубын тоглолт байгаа. За, Биногийн өмнөх тоглолт 5 дахь боломж гаргаад ирсэн шүү. Давуу талд байгаад унж байна. За, Тунисийн 21 насны шигшээгийн тоглогч Бин Хамза нэрийн миний тоглогч авчираад буцаасан. Байр дээр нь Беларус тоглогчийг өнөөдөр тоглолтод оролцуулж эхэллээ. Ашигын өрөнгө. Тацыг болохоо. Хүчтэй болохоо байлаа. За, Татьяна Маркевич гэж тоглогч орж ирээд гарааны өндөр бас нэлээд гоё өндөр болчихж байна. Метр 83 та тоглогч орж ирлээ шүү дээ. Хоёр ат нийсээ. Сүглэмагийн тоглоом дээр хаагаад байгаа за 6-2 болгож иржлээ. Дөрвөн онооны тэргүүлэл. Тэр нь аль сайн хамгаалсан нь алдаа хугацаанд яг тоглосон нь оноо нь явчих юм байна л да. Хоёрын хаалт гэрч автороос хаалтны гарыг оруулж ирээгүй. Сая тавигдсан хаалтууд байлаа. Урд унжиж байгаа юм байна. Майлын мөрдийн давлалт татлаа. Хагас довтолгоо. Хөрч чөлөөд инх хүслэн хаалтын гартаа хойш явсан Номингийн хамгаалалт хурцтай боллоо. Тацгийн хуурал. Сүхлэн довтолгоо. Ороод ирсэн мөнгөн дээр хулан довтолгоог үүсгэсэн хамгаалалт хурцтай. Товслоо. Хоёр араас Нэрхүүгийн довтолгоо гараа явцсан. Довтолгоо оновчгүй. За Тайланд тоглогч нь бөмбөг болгон дээр хүрч байна да Жидапа. Тайландын шигшээгийн хамгаалагч тоглолтод ороод ирнэ гэдэг бас. Манайд ер нь одоо бас дэлхийн сор ер нь одоо улс болгоны шигшээг тоглосон дандаа тоглогчид ирээд байна. 21 насны шигшээг тоглож байсан. Насан туршидын дэлхийн аваргад одоо тоглосон тоглогчид их олон байна. Олимпийн наадамд тоглож явсан хоёр тоглогч нар энэ өдрөд манай тоглож байгаа. Гурвын араас булган номероор явж байгаа тоглоход талбайгаа олсонгүй. Change. Dhamma За энх хүслэнгийн хаалтайгаар байх юм бол Таком Монгол клуб шийдэж авч байна. Өнгөрсөн өдрийн тоглолтууд дээр мөн одоо Солонгос холбогчтойгоор өдөр өнгөрөөсөн. Солонгос мэргэжилтэн ер нь улирал дүр дээр авчирдаг. Чон Йонха гэж одоо дасгалжуулагч манай эмэгтэй хувийг бас Азийн оюутны тэмцээнд болон Азийн аваргын тэмцээн дээр бас дасгалжуулж байсан сайхан түүхүүд бий. Энэгүр клубын одоо бүрэлдэхүүнийг бас олон жил сайхан дасгалжуулж Азийн олон сайхан хэмжээтэй гаргаж байсан. Энийг өргөж тоглоод дээд лигт 3 удаа аваргын цомог гэсэн клуб л дээ. Энэ жил Дархан Монгол нэрээр улирлаа эхлүүллээ. За ордны дэлгэц рүү ченжийн дүрс өгөхийг хүлээгээд байна. Ченж амжилтгүй боллоо. Арын нутган дээр хаалтны гар байсангүй. Тацгийн давлалт. Довтолгоог болгосон хамгаалагчийн сул мөг орж ирнэ. Хурдан довтолгоо хэрэгтэй, инх хүслэг харж явах хэрэгтэй. Оруулчлаа, ороод ирсэн мөнгөндөө даарсан сүглэг маа даруулжээ. За ороод ирж байгаа хүмүүс бас л гоё боломж алдчихлаа шүү дээ сүглэг маа. 6 онооны тэргүүлэл боллоо. Торны иргэн дээрээс гараад татаж болсонгүй торны иргэн дээр ирчлээ. За Булган тамирыг аваад ард Инх болтын хүссэн солилцоогоор орлоо. Кадруй Зэлэг оруулах гэсэн хоёр солилцоогоо бэлдсэн байх ёстой байжээ. Хоёр дахь солилцоог нь оруулсангүй. Кадруй Зэлийн хувьд бол хаалтан дээр их сайхан тоглож тий. Хаалтны гарыг гоё удаан тогтоож барина. Мэдрэмж сайтай. Цэнхээ холбоотой хоёрын ар нэргүүн довтолгоос оруулсангүй. Өөрсдөө сул оноогүй байна да. Дархан Монгол эхний үе дээр уг нь 25-2-оор төгсгөл хийсэн шүү дээ. За дараагийн бөмбөгдөр Кадруй Зилэ Косово холбогч орууллаа. Гурван холбогчтой тоглож байгаа шүү дээ. Хамгаалтан дээр найдвартай довтолж алдмааргүй байна. 3-аас 1 довтолгоо явуулсан холбоо таарсангүй юу сул түлхчлээ. Номингийн довтолгоо. Сүглэн магийн довтолгоо. Хонгорцолын довтолгоо явуулсан Сүглэн мага тун гоё явсандаа довтолж хамгаалж байна. Тацгийн хамгаалалт. Номингийн довтолгоо. Сайн хамгаалж байна. 11 7 болгочлоо. 11 3 болгочлоо. 8 онооны зэрэг өсөлттэй. Хонгорзол 4 өрөөгөөд ирэхэд холболт өгсөн байна. Хүйцэл тун гоё тоглолт явж очижээ. За Дархан Монгол клубээс тоглолтын хоёр дахь завсарлага авлаа. За хашгирын шинэ тоглогч Татьяна Маркевич 2011-ээс 12 оны улиралд Азербайджан руу анх гэрээ үзүүлж тоглож байсан юм байна. А Францын лиг тоглосон туршлага байна. Чехийн экстра лиг тоглож байсан туршлага байна. Румыны лигт, Оросын лигт, Туркийн лигэд тоглож байсан байна. Сүүлийн хоёр бол Оросд тоглохдоо Енисей клуб тоглосон байна. Мөрөм гэж одоо Оросын клуб бий. Оросд хоёр улирал тоглоод манайд ирж байгаа тоглогч байна даа. Оноо 4-12. Сүглэг магийн давлалт. Нэмэг дотроо хаалтаас тоглолттой шугам руу довтолчлоо. Беларус шинэ тоглогч нэмэгдэнгүүт хүрэлцүүлэн нэмэгдсэн голын агчин байр дээр үндсэн байр дээр ажиллаа. 20 дахь хэрэгтэд эхний тойргийн тоглолтууд дээр голдож тоглоод өндрийн довтолгоо дээр оролцсон яваад байсан. Тэр нь 2 дахь тойрог дээр дандаа өндрийн довтолгоо дээр оролцсон бол өнөөдөр шинэ тоглогч ирсэн голын агчин байр дээр шилжсэн байна даа. Хаалтаагаар байсангүй мөнгө талбай гадна унсан. Оноо явахгүй дээ. Хулангийн ард алхсан бөмбөг шугамны гадна даа. Хүстэнгийн хууралт Майлины бүрт за өндөр тоглогчийн давуу тал шүү дээ. Ганц алхаад ер нь хаалтны арын хууралтан дээр очиж шүү дээ. Таци хоёр дээр холболт өгсөн хонгор цолын тооц Хулангийн хаалт оновчтой болсон хойш явсан өмнө дээр татлаа. Урдас хамгаалтаас хойш явсан. Дархан могоос оноог авлаа. Хонгор зудлын нутгаа оруулчлаа. Оруулсан дээр таарсан хоор хүрсэн байна. Маркинзи Бинуа. За багийн голын агч Баатрын Хулан давтаг өсгөлээ. Шугам руу давсан нэгдүгээр мөнгө оновчтой Биногийн довтолгооныг хамгаалаа сэрэг довтолгооноос Нэргүүгийн хууралт. Номингийн довтолгоо алгаа. Капризилагийн шугамын хаалт гоё хаалт. Оноогоо алдаад хауулс нэг хаасан шиг хаадаг тоглогч байлаа Капризила. За 14-4-өөс алдсан байсан тоон дээр дараалан 3 оноо явган завсарлага авчлаа. Хашихан өрөнгө клубийн завсарлага.. За, Булган номер эргээд орж ирж байна. Гарааны холбогч Чо Сонгва холбоотой орж ирсэн. Зилэгийн хаалт бол бас нийтээ явуулахаар байлаа да. Хоёрын араас Нэргүүг нь болохоо явсан. Биногийн хаалтаас буцлаа. Тамирагийн хууралт. За, холбогч хамгаалсан үе дээр 2-4 ямар гоё ямарчлал хамгаалалт очиж байна. Хашхан. Тамираа дээр хаалт оромжтой өрсөн Маккензи Бино араас Нэргүүг нь болохоо. Тацгийн хамгаалалт оромжтой болсон Биногийн нутгаа Булган номерын нутгаа явуулаа. Шугам руу эргэлсэн. Дутуу холболтын шугам руу эргэлсэн. Тал байгаа юмсангүй. За, тэгэхээр хаалтныгаар харах юм бол энэ тотгон дээр Хонгорцоо хаалтныгаар байгаа хэсэг дээр нягтлах юм байна. За, үндсэн дийлэнх тэмцээний шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгчээр хөгжил дэвшлийг хамтдаа бүтээе. Оюу толгой ажиллаж байгаа. Хаалтаас холоор юм аа. За, энэ ээлжийн тоглолтын челленжүүд амжилтгүй боллоо. Хоёр челленжээр багасгадлаа. Дархан мөгөөс. Тэгээ энэ тойрог эхлээд Көсгөсөн юмсаас 3 дахь ажилтаа авчлаа. Ментор 3 ажилтай, Хилчин DJ 3 ажилтай. Бүс нийтийн 3 байранд эхний гуравт яваа 3 баг 3 3 ажилтаа авсан байгаа бол Хоббис 2 дахь тойргийн 2 дахь ажлаа авсан. Ур хашин клуб 2 ажилтай энэ тойрогт. Ижил алтай төвийн буян бас 2 ажилтай. Нэмгэд болохоор тэр цолруулсан цэрэг болохоор нэргүүг нь болохоор явна. Майлын нэг үлийн хаалтны гар шигшүүлсэн Нэргүй. Арын байран дээр ерөөсөө довтолгоо явсангүй. Дандаа сул мөгдөд гисэн довтолгоо нь оновчтой болсон. Одоо нэг урд ороод ирсэн байр дээр хоёр тоглогч үндсэндээ 6 онооны зөрүү байгаа юм байна. Сон Вагийн давлалт. За, Ким Ежи гэж одоо голын эгчин байр дээр тоглогч авчирж байлаа. Өнгөрсөн улирлын тоглогч томс орж ирж байсан. Дандаа одоо Солонгосын мэргэжлийн лиг, Ковол лигт тоглож байсан. Том том клубүүдэд харьяалан тоглож байсан тоглогч нар ирж байна. Тэгээ Солонгосоос ер нь гадагшаага тоглосон тоглогч их цөөхөн байдаг даа. Ким Йонг ер нь гайхалтай тоглосон. 2012 оны Лондон Олимпиад тоглогч, Лондон Олимпиад медальт тоглогч ер нь Солонгосоос тоглож байсан. А лиг нь бол гоё өрсөлдөөнтэй дөө. Солонгосын лиг. За, нэрвлийн хоёр амин тоглогч шалт нийлээд Маркинзи билүү хагалаа ногоо олсон байна. Номингийн давлалт. Нэргүүг нь болохоор Бинвагийн хурд явсан. Нэргүүг нь болохоор тэр алтан султууллаа. Хацыг амгалт оромжтой болсон араас Номингийн хуурал. За, алтайгаар байхгүй. Алтайгаар гүйцэтгэжээ. За, нэргүү дээр өмнөх тоглолтон дээр Бинва нэг хаацсан. Саний гурван холболтон дээр ирж байгаа холболтон дандаа болтуул зогссон. Энэ удаа нэг хойш нь зогсож ирсэн хаалтныгаар байсангүй. Жидафа хоёрдугаар дээр гайцсан татаад ирлээ. Сүгэлүүмагийн таталт сайн боллоо. За, таталтаа авлаа. Сүгэлүүмагийн таталт. Оноогоо авлаа да. Ард татахад ирсэн болохоор.